Би бол нэг монтажны зураг авахулсан байхгүй юу? Чи нойтон дээр нэгдэж. Oh my god. Энэ бол нүр саа маатай байх хэрэгтэй. Энэ ямар муухай адамсын царайтай гараад байгаа юм бэ? Миний үс соронзлогдоод байна. Чи нэг ус аваад ирээ. Гараа норгоод аваад ир. Яаж ийна ой? Ой, шал угаадаг бас юм уу? Угаагүй, зүгээр угаах гэсэн. Байж та. За, ингээд тусад нь ярилцлага ав. За. Ээ. Хамаагүй хоёр. Малгайгаа өмсөөл кивс. Юу юм, багш, манай ангийнхан уу? Оо, за тэр явахай багш. Манай ангид ингээд ороход ямар вэ? Ер нь сэтгэгдэл манай анги ер нь ямар вэ? Хэлээ. Урдын хэлээ шүү дээ. Ямар хэцүү? Яг хэцүү анги шиг. Би 2008 онд хэцүү анги кино үзчихсэн. 2024 онд яг хэцүү ангид нь амьдрал дээр орж үзлээ. Яа, за. Ийм л энэ. Бид нарын дүн ямар гарч байгаа вэ? Аа, 0-оос 30 оронд л гарч байгаа шүү дээ. Аз тэр дундаа Аз үлгийн дүн гэх. Миний дүн ямар Аз үлгийн дүн 0.1 гэдэг дүнгээр гарч байгаа. Жоохон оноод болчихлоо да. Та надад 100 муу тавьж өгнө гээгүй юм уу? Би ерөөсөө амьдралдаа 100 өгдөг ерөөс тавьж үзээгүй. Ямар гондомор. Өөрөө 100 авч байгаагүй. За, тэр ч яах. Өөрөө ол үзчихсэн. Өөрөө л 50 гэхээр жоохон харам хэсэг төрдөг юм байна. Аа, зөв. Горгор хүмүүс юм биз. Харамч. Та хэзээ утас солилоо? Би 3 сарын 18-ны өдөр эр зэргийн байр утсаа алдсан байт юм аа. Тэгээ одоо бодвол 3 сарын 20-нд бид нар утастай болсон болоо. За, удахгүй утас чинь алга болоосоо гэж ирээ юу. Баярлалаа. iPhone 16. Үгүй, энэ чинь айгу зөв шүү дээ. iPhone 16 та болоосоо гэж ерөөж байгаа тий. Аа, тийм үү. Би багш юм байдлыг ойлгож өгөөц. Өөрөө авч өгөх юм ба. Утасны лангууд. Аа, зөв. Хаялга хайна хайна. 3 жилийн дараа сая төгрөг л болчих шүү дээ. Ээж утас аавд очивол аавын утас ингээл доош явдаг. Яг тэрэн шиг анар утас авал надад ирнэ. Аа, зөв. Ер нь хүүхдүүд чинь аймар гуниг юм шүү. Бид эдийг хүүхдүүд шулаад та өөрөө утсаа хийж шулаад байгаа юм шүү. Харин би ер нь мэдэхгүй. Би ер нь зүгээр хоёр шиг тоосго байдаг бол яг өвсөж өгмээр санагдаж. Тоосгоноос уу? Тий. Багш, хоёр тоосгоноос Яа, та унаад бяцрах үе дээ. Би харин тэгээд нөгөө жижигхэн болохоор нөгөө эмэгтэй хүн Эрдэнэ чулуу хоёр чинь жижигхэн байхдаа үнэ цэнтэй байдаг учраас хоёр шиг тоосго гэж яриад байгаа. Аа, за. Тоосго чинь тоо биш юм уу? Хэмжээ бол энэ хоёр давхар шүү дээ. А миний хэмжээ чинь бол хоёр тоосго л байгаа. Зөв. За, хоёр тоосгондоо дарагдчих үхээсэй гэж ирээё. Баярлалаа. Та нэг сайхан өөрийгөө танилцуулаач, одоо юуны багш гэдгийг мэдэхгүй шүү. Харин хэлээч. Би чинь одоо сурган хүмүүжүүлэх ухааны доктор, түүх нийгмийн ухааны профессор, хүүхдүүдэд одоо ёс зүйн хичээл, нийгмийн ухааны шинжлэх ухаан, философи заадаг. Дандаа одоо бус багш нар бол нэг дээр нэмэх нэг гэж заадаг бол би ерөөсөө дандаа улс төр гэж юу вэ? Олон улсын харилцаа гэж юу? Дандаа ийм дэлхийн хүрээнд шинжлэх ухааныг заадаг ийм маш чухал эрэлт хэрэгцээтэй багш юм байгаа шүү дээ. Сарын цалин чи хэд юм багш? Сарын цалин нөгөө сарын цалин нэг 10 сая. Nice. Ямар машин унадаг билээ? Машин дөрөв хөлт. Дөрөв, үгүй, хоёр хөлтэй машин унадаг. Би ч нөгөө жоохон цаг хугацаанаасаа жоохон түрүүлж алхдаг. Тийм. Та тэгвэл бараг тоосгоноос унаад шаардлага байхгүй шүү. Гэхдээ хоёр тоосго бэлдэж байгаарай. Одоо энэ тоосго моосго нөгөө барилгын төлөвүүд чинь тоосгон дээр зархаа байцсан биш үү? Тийм шүү дээ. Тийм. Тэгээ ерөөсө хоёр тоосго олохгүй. Зөв. Нөгөө монголчууд Эрдэнийн чулуунд итгэхээ больсон чинь тоосгоо болчих. Эрдэнэ чулуу бүгдийг нөгөө Хятад руу экспортоор гаргаад тэгээ одоо тоосгочгүй болсон юм шиг үү шүү дээ. Бид нарын дүн яаж гарав? Ер нь шалгалтан дээр. Ямар ямар хэцүү. Яад юм бэ? Аймгийн сорилт дээр үү? Аха, аймгийн сорилт дээр. Аймгийн сорилт дээр маш муу. Тэгээ би ер нь хэцүү ангид орж байгаа юм байна. Тэгээд би 2008 онд хэцүү анги киног үзчихсэн. Тэгээд тухайн үед бол ерөөсөө тэр киног ойлгоогүй. Одоо яг тэр багшийн дүрд яг өөрийгөө оруулсан юм шиг, яг хэцүү ангид орж байгаа юм шиг мэдрэмжийг яг амьдрал дээр авч байгаа. А намайг бол Монгол улсын үндсэн хуулинд бол хүнийг те арьс өнгө, шашин шүтлэг, үзэл бодлоор ялгаварлан гадуурхаж болохгүй гэж заасан байдаг. Намайг бол маш их ялгаварлан гадуурхаж байгаа. Hi. Okay. Би бол ерөөсөө үе тэнгийнхний дээрлэхэлтэнд өдөр болгон секунд болгонд өртдөг. Анарын дарамт жишээ гэж. Тий. Жишээ асуу. Би ер нь бараг заримдаа өөрийгөө багш биш сурагч гэж боддог. Би 12-ын нэг ангийн сурагч гэж ер нь боддог болоод ер нь удаж байгаа. За, зөв. Багшаа ажлаа хий, ажлаа. Сайхан ярилцлаа. Би Сайхан байлаа. Аа, зөв. За. Хичээлээ таслаа яваарай. Баярлалаа. Баярлалаа Монголын. Оо, яаж байгаа? Өө, энэ хараа. Маа гэрийн түлхүүр ингээ хайцсан биш үү? За, өнөөдрийн нэвтрүүлэг нэг иймэрхүү. 20 жилийн дараа аха гоё аха. Нэг хоёрын оронд 10 жилээр яах вэ? Бүгдээрээ анги руу яваараа, одоо ангиараа буунд формтой зураг дарна. Бүгдээрээ юу? Энэ араа ингээ утсаа үлдээсэн. Одоо хогч нь энэ миний утас. 10,000. За, байж байгаарэ багш юм маалт. Манай анги ер нь ямар анги вэ? Яа, шууд ингээ асууж байгаа. Аха. Ер нь анги дааж авсан сэтгэгдэл. За, гоё наа. Сэтгэл гоё наа. Аюу хөөрхөн юу штэ. Нөгөө нэг юм юу хин гэлээ юм цаад нэг ингээд хүүхэд гэдэг нэг зан чанар нь алдагдаагүй. Тийм нандин тийм гоё чанартай хүүхдүүд идэм аа.